Түрэмжид компани авилга албан тушаалын хэрэг гайл татврынхны нөмөрсөн зөвөрөжлүүлэн яам түүний хэрэгжүүлэгч агентлаг руу шилжсэн бол за одоо бүр цаасан дээрх хотын дарагч биш инженерийн гэрийн хаалгыг тогшоод авлаа. За энэ байдлаар авилгад холбогдоогүй нэр цэвэр гарах салбарч үлдэхгүй. За гэхдээ эцсийн дүндээ авилгын горыг бид хэрхэн яаж хамсаж байна вэ? За сүүлийн 5 жилийн хугацаанд орон сууцны үн 64-өөс 116 хүртэл хуваарсан байна. За энэ өсөлт нь залуучуудыг өөрийн гэсэн орон сууцтай болох хүсэл тэмүүллийг улам бүр холдуулсаар байна. За учир нь Улаанбаатар хотод 1 м квадрат байрны үн 6 сая төгрөгийг шүүргэх алдлаа. За 5 жилийн хугацаанд 150 сая төгрөгтэй байхад дунджаар 50 м квадрат орон сууц авах боломжтой байсан бол за энэ мөнгө одоо зөвхөн урьдчилгааны мөнгө болоод байгаа юм а. За учир нь сүүлийн 5 жилийн хугацаанд орон сууцны үн дунджаар 64% өссөн байна. За цаг хугацааг эргэн 2021 он руу ухраах юм бол за яг энэ цаг үед дунджаар хамгийн үнэтэй буюу Аз зэрэглэлийн бүсэд баригдсан орон сууцыг дунджаар метр квадратыг нь 3.8 сая төгрөгөөр авах боломжтой байсан. За эргэн 250 сая төгрөгтэй байхад 65 м квадрат дундаж 3 өрөө байрыг авах боломжтой байсан гэсэн. Харин сонгон хайрхан дүүрэг, Чингэлтэй дүүрэг зэрэг байрны үн арай хямд байдаг газруудаас 150 сая төгрөгөөр за дунджаар 70 м квадрат 3 өрөө байрыг хангалттай хэмжээнд за авч хүрэхээр байлаа. За харин 150-аас 250 сая төгрөг гэдэг за одоо байрны ердөө урьдчилгааны мөнгө болсон байна. За хамгийн сүүлийн үеийн ханшийн мэдээлэлээр Сүхбаатар дүүрэгт орон сууцны үн 5.9 сая төгрөгт хүрсэн байна. Зарим хан уул хаваар 5 сая байгаа бол Баянгол, Баян зүрх дүүрэг орчмоор орон сууцнуудын метр квадратны үн 4.7 сая төгрөг болжээ. За хамгийн бага нь Сонгон хайрхан дүүрэгт 3.4 сая төгрөг байгаа юм. За ингэснээр орон сууцны үн сүүлийн 5 жилийн дотор доод тал нь 53.5% өссөн бол за дээд талдаа 116 хүртэл хувиар өсжээ. За орон сууцны үн 2021-ээс 2025 оны хооронд хамгийн хурдтай өсөж байгаа нь Баян зүрх дүүрэг. За энд 97% өсөлтийг үзүүлсэн байна. Харин Чингэлтэй дүүрэгт орон сууцны үн 116%-аар өсжээ. За гэхдээ хуучин байрны үн илүү өндөр үнэтэй байгаа юм а. Хуучин орон сууцны хувьд болохоор үнэ нь бол ерөөхдөө шинэ орон сууцныхаа бодвол ер нь бол илүү харьцангуй өндөр байгаад байдаг. За яагаад тэгэхээр хуучин орон сууцд нь одоо нөгөө аль хэдийн баригдсан. Одоо ялангуяа Чингэлтэй Сүхбаатар те хаанл дөрвүүдэд баригдсан орон сууцнууд нөгөө байршлийнхаа хувьд хотын төвдөө байдаг учраас хичнээн одоо өмнө нь хэдэн жилийн өмнө ажилтнанд орсон байсан ч гэсэндээ өндөр байх хандлагатай байгаад. За шинэ орон сууц гэлтгүй байрны үн 5 саяг тавлаа. За энэ ханшаар нэг тооцоолол хийж үзье. За 1 м квадрат нь дунджаар 5 саяын үнэтэй 60 м квадрат байрыг авахын тулд 300 сая төгрөг шаардлагатай. Ипотект хамрагдаж өөрийн сонгосон байраа авна гэвэл за ихтэй 150 сая төгрөгийн зээл гарна. За тиймээс урьдчилгаа болгож дахин 150 сая төгрөгийг цуглуулах ёстой болно. Харин энэ мөнгийг хэдэн жил хуримтлуулах боломжтой вэ? За сарын 4 сая төгрөгийн цалинтай залуу нийгмийн даатгалын шимтгэл хувь хүний орлогын албан дотроо асуулаад гар дээр 3 сая 186 мянган төгрөгийг авна. За үүнээс сар бүр 2 сая төгрөгийг хуримтлууллаа гэж үзэх юм бол 8 жилийн хугацаанд энэ мөнгийг хуримтлуулж чадах юм. За гэхдээ 8 жилийн дараа 300 сая төгрөгийн үнэтэй орон сууц яг хэдэн төгрөг болох вэ? За энэ асуултын хариулт нь маш товчхон. За залуусын орон сууцтай болгох зорилтыг үнийн өсөлт мөрөөдөл болгон өөрчилж байна. Хямд өртөгтэй орон сууц нийлүүлэх нь чухал болоод байгаа. Дан ипотекийн зээл буюу эрэлт талыг дэмжихээр орон сууцны үн өсөд идэг. 14.9% өссөн байна орон сууцны үн. Хүртээмжтэй тийм орон сууцны барих ажил бас хангалтгүй байна. Ийм учраас орон сууцчуулалтын банкыг шинээр байгуулж энэ хямд өртөгтэй чанартай орон сууцуудыг зорилт зах зээл зориулсан орон сууцыг барих. Нөгөө талаас ипотекийн зээлийг нэмэгдүүлэх, үндэсний баялагын сангийн их усурыг ашиглах, эрэлтийг нэмэгдүүлэх юм чиглэлж байгаа. За гэхдээ энэ ипотекийн зээлийг хүссэн хүн болгон авчиж чаддаггүй. Орон сууцтай болох гээд зүтгэж байгаа олон мянган хүмүүс хүсэлтээ өгч өгсөн. За яг хизээ хариу ирэх болох гээд хүлээж байгаа.
За урьдчилгаагаар өгч дийлэхгүй шахуу залуучуудаас 10-аас 20 сая төгрөгийн ахуул авч ипотекийн дараалалд оруулдаг авилгын сүлжээ хүртэл энд үүснийг энгийн иргэд битгий хэл ерөнхий сайд нь хүртэл ярьж суусараа юм а. За яг ийм нөхцөлд залуучууд өндөр үнэтэй хувь лизингээр байртай болохоос өөр аргагүй нөхцөл байдалтай тулгарч байна. За тухайлбал нэгэн залуу гэр бүл 3 жилийн өмнө буюу за 2023 онд 160 сая төгрөгийн үнэтэй 2 өрөө байрыг за банкны зээлээр худалдаа авсан байна. За учир нь ипотекийн зээллийг 1000 хуудсалтад олж авч чадаагүй. За тиймээс арга буюу өндөр үнэтэй хувь энгийн лизингэд хамрагдаж за орон сууцтай болохоор зүтгэжээ. За эрвэхээр 10 жил ажилласан залуу хосууд байрны урьдчилгаа 80 сая төгрөгтэй болж за банкны лизингэд хамрагдсан байна. Ингээд 2 жилийн хугацаанд сар бүр 1 сая 250 мянган төгрөг буюу за нийтдээ 31 сая төгрөгийг банкнд тасралтгүй төлжээ. За гэтэл бүхэл бүтэн 24 сарын хугацаанд төлсөн 31 сая төгрөгийн 30 сая нь зээлийн хүүндээс зарцуулагдаж за үндсэн зээлээс нь ердөө 760 мянган төгрөг хасагдсан байжээ. За өөрөөр хэлэх юм бол нийт авсан зээлийнх нь 10% нь энэ 2 жилийн хугацаанд хасагдаж чадаагүй тухай залуу гэр бүлийн гишүүд сэтгэл дундуур ярьсан юм а. Тэр байрыгаа бид банкар хөөцөлж байгаа баахан бичиг баримт наан цаана гэдэг юмнууд хөөцөлцөөр байгаад ер нь бол бүтээсэн юм а. Тэгээ 80 сая төгрөгийнх нь урьдчилгааг нөгөө 80 сая төгрөгийнх нь үлдэгдэл мөнгө болох 80 сая төгрөгийг банкар гаргуулсан. За тэгээ явцсан донд бид тэр төлсөөр аваад 2 сая 250 мянган төгрөгөөр төлсөөр аваад 2 жил 25 оны 26 он гарахаас өмнө төлөөд дууссан байсан. Зээл нь үндсэн зээл нь 80 сая төгрөг, үлдэгдэл нь сая 250 мянган төгрөгөөр ясараад хүүн 31 сая төгрөг болсон. 31 сая төгрөгийг бид төр төлчихөө. За одоо ер нь бол хоёлоо бас 2 жил гарна сая 250 мянган төгрөг төлсөн юм чин одоо энэ үндсэн зээл мань нэлээд багассан баха. Нэг 10 сая маяг бол багассан биш магадгүй шүү гэж бодсон чин 79 сая 250 мянган төгрөг болсон. 650 мянган төгрөг ерөнхийдөө бол үндсэн зээлээс гасагдсан байсан. За тэгээ ерөнхийдөө болохоор энүүгээрээ бид тэр юу хэлэх гээд би миний хувьд болохоор юу хэлэх гээд байгаа юм бэ гэх юм бол ер нь одоо ер нь залуу гэр бүл болон энэ настангуудаа ер нь ард иргэдээ ер нь төрөн жоохон харж үзээч. Одоо энэ өндөр одоо энэ зээл хүүтэй байгаа энэ банк бус энэ бүгдийг нь ер нь бол нэг зэгцлээд өгөөч гэдэг юм хэлээд байгаа. Сайхан ажиллах хүчин чадал сайхан залуучуудаа харийн оронд алдаад Монголдо одоо тэгээ бас авч үлдэхгүй байх нь бол хамгийн харамсалтай. За ингээд арайхийн байрны зээлээ дуусгасан байна. За энэ хугацаанд 20 орчим залуусыг ажлын байраар хангаад зогсохгүй өөрсдийн бизнесээр доктортой олгожээ. За ингээд илүү олон хүнийг ажлын байраар хангаж явуулж байгаа үйл ажиллагаа тэлийгээд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээл хүссэн байна. За гэтэл танил тал байхгүй учраас энэ зээлээс авч чадаагүй хоцорчээ. Аль хэдийн одоо ингээд 20-30 жил хөл дээрээ тогтсон компаниуд тэр жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг зарим нь одоо бүр эргэн төлөх хувааргүйгээр авч хэрэглээд одоо тэр мөнгийг одоо ингээд буцааж төлөхгүй байх магадлалтай компаниудаас явдгийм байлээ. Тэгэхээр одоо биднэрт бол ингээд зээлийн хүүн одоо ингээд бага бид нар жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг ямар нөхцөлтэй ямар боломжтой авъя гэхээр барьцаа хөрөнгө шаардах юм уу? Мэдээж бид нар дөнгөж гарааны бизнес эрхэлж байгаа учраас бид нар тэгж буцаага барьцаа тавих тийм мэд хөрөнгө юм байхгүй байсан. Бол сонгуулийн үеэр манайх руу ингээ холбогддог байхгүй юу? Ингээ холбогдоод явахаараа одоо хэрэг одоо энийг одоо энд нэг ийм нөхцөл байгаа. Энийг нь хэрвээ та нар одоо ингээ дэмжчих юм бол дараа нь тийм одоо нэг тийм санал байна гэдэг доход бид хоёр болохоор ялч намын хүмүүс биш, ямар ч улс төрд хамааралтай биш. Бид хоёр зөөр урдхаа хийгээд явдаг хүмүүсийн хувьд угаасаа бид хоёр зээл хөөцөлтөд бүтгэхүүг нь ойлгоцсон учраас тэрлүү бол тэгж оролцдоггүй. За дөнгөж сургуулаа төгсөөд ажлын байран дээр гарсан залууст овоож оцоотлоо цуглуулсан хөрөнгө гэж байхгүй нь мэдээж. За ингээд болохоосоо болохгүй хүртэл зүтгэж банкны зээл авсан ч за зээлийнхээ хүүнд дарагцсаар өөрсдийн амьдралаа өнгөтэй өөртөө болгож чадахгүй байгаа нь бодит жишээ юм а. За утга зөвхийн гэр бүл шиг яг ийм залуу хосууд зүтгэсээр байгаад бизнестэй болж за илүү олон хүнийг ажлын байраар хангаж улс орондоо татраа төлөе гэсэн сэтгэлтэй залуус маш олон бий. Харин тэдний хичээл зүтгэлийг мохоохгүй дэм болох бодлого залуус үйлэгдэж байгаа юм а. Гадаад руу л явъя гэсэн зорилготойгоо. Угаасаа Монгол их сургууль төгссөн ч гэсэн яг тэр мэрэгчлэр бол ажиллаж чадахгүй байх.
Тэгээд хичнээн сайхан диплом авсан ч гэсэндээ Монголын хувьд бол яг тэр мэргэжлэрээ ажиллана гэдэг бол айгүй хэцүү л байна. Тийм болохоор гадаад л явъя гэж бодож байгаа. Тийм цалин ус айгүй их бага байгаа. Тэгээд ажлын байрч олдохгүй, ажлынхаа байранд гарсан ч гэсэн айгүй бага цалинтай ажиллах болохоор нэг тийм амар Монголд сурах хүсэхгүй байгаа. Хорлсон цөөхөн болохоос шиг хорлоо гэж бодож байгаа нь бол олон л байгаа л та. Гэтэ яг нэг тухайн хамгийн хүнд асуудалтай байгаа үе дээр л сэтгэл зүгөө удирдаад гарч байгаа л болохоос ш юу ихэнхдээ ингээл бас ингээд амьдрах утга учиргүй ч юм уу ингээл амар дарамттай юу амьдарч байгаа шүү дээ. Амиа хорлтын талаар гэх юм бол сэтгэлийн хаттай байх хэрэгтэй гэж бодож байна. Юмн дээр унаад яж болохгүй шүү дээ. Цаашаа ингээм амьдрал үргэлжилтний юм ингээд дуусгараад дуусна л гэж бодож байна. Хөдөлмөрийн үнэлэмж доогуур амьдралын орчин нөхцөл тааруу ийм байдлаас салхсан залуус Монголоос дайжиж эхэлжээ. За орчин гадагш урсаахаа хөдөлмөрийн насны залуусын цуваа улам бүр ирчээ авсаар байна. Одоогоор 200 мянган гаруй Монгол иргэн гадын улсад хөдөлмөр эрхэлдэгэ гэсэн тоо мэдээлэл байдаг. За дундад цалингийн өсөлт удаан амьдрах орчин тааруу зэргээр хүүхний амьдралаа одоо бодсон сонголт бүр өнөөдөр Монгол улсын хүмүүн капиталыг хоош татаж байгаа нь ч үнэн болчиход байгаа юм а. За үндэсний статистикийн хорооноос гадаадад амьдарч байгаа 1800 гаруй иргэнээс түүрийн аргаар судалгаа явуулсан байна. За ингээд судалгаанд оролцсон оролцогчдоос хизээ Монголд ирэх вэ гэсэн чухал асуултыг тавьжээ. За тэдний 39% нь нутаг буцах бодолгүй, харин 21% нь оршин суугаа улсынхаа иргэн болох төлөвлөгөөтэй гэж хариулсан байна. За харин тал хувь нь амьдрал ахуйгаа дээшлүүлчихэд 5 жилийн дотор буцна гэж бодлоо хуваалцжээ. За судалгаагаар яагаад эх орноосоо явсан шалтгааныг тодруулахад за өнөө хөл цалин хүс тааруу амьдрах орчин аюултай гэж хариулсан байдаг. Ямар зорилгоор очсон? Тэгээ буцаж ирэх юм уу? Тэ ирэхийн тулд одоо Монгол улсын засгийн газраас ч тийм үү төрөөс ямар одоо хүлээлттэй байгаа юм гэдэг ийм асуудлуудыг л тодорхойлсон. За гадаад амьдарч байгаа иргэдэн маань болохоор амьдрах орчин ахуйг сайжруулах, тэ эрүүл мэнд боловсролын үйлчилгээ, таагууд төвжирлэгүүч гэдэг юм уу, тэ ийм орчинд л одоо амьдрахыг л хүсэж байгаа гэсэн үг. За гадын улсад ажиллаж амьдарч байгаа та бүхэн яавал Монголдо буцаж ирэх вэ гэсэн тэдний хариултыг дээрх мэргэжилтнээр дамжуулан сая бид сонслоо. За тэдний хүсэж байгаа эрүүл мэндийн орчин, за эрүүл аюулгүй амьдрах орчин, доктортой цалингийн өсөлт өнөөдөр байхгүй. За одоо гараад харвал тоос боссон энхэл донхол замтай Саарал Улаанбаатар стресстэй хүмүүс зөрүүлнэ. За энэ дундаас хэд 3 иргэнээс гадагшаа явах бодол бий юу гэж асуухад за боломж гарвал гадны улс руу явна гэж хариулж байна. Цалин маш бага байна. Тэгээд бас нөгөө амьдралын орчин яг айлч улс орнд ер нь л асуудал байдаг л ахалта. Гэхдээ ерөөдөө манайд бас илүү стресстэй болоод байна. Илүү орчин маань илүү муудаад байна гэж бодоод байгаа. Одоо бол ер нь Монгол амьдрах ер нь хэцүү санагдаж байна шүү дээ. Гарах төлөвлөгөө байгаа. Гадны улс орнд байна. Ягаад Одоо Монгол ер нь за зүгээр жишээгээр авъя л да. Дундаж цалингаа үгүй ямар бага байна тэгээд орчингаа эрүүл ахуй байдал ерөөс хангасан газар ер нь ховор. Гадны улс руу явж их мөнгө олох гэсэн мөнгө цагаан нүд улаан гэсэн ганц бодлоор залуус өнөөдөр хөгжилтэй орныг зорддог гэвэл өрөөсгөл. Үүнээс илүүтэй эрүүл аюулгүй орчинд амьдрахыг илүүд үзэж за мөн чухалчилж байгаа юм а. Өөрөөр хэлэх юм бол аюулгүй давтахтай орчинд цэвэр сайхан агаар амьсгалахыг мөрөөдсөн залуус өнөөдөр Монголоор дүүрэн байна. За Монголд дундад цалин 2.7 сая төгрөг. За ийм цалингаар залуус амьдралаа авч явах нь битгий хэл анхдагч хэрэгцээгээ хангаж хүрэлцэхгүй. За эцсийн дүндээ залуус харь орныг зорхоор төлөвлөж байгаа нь тэдний сонголт. За аль эсвэл тансаглал гэхээс илүүтэйгээр амьдралын гарцаагүй шаардлага болчиход байна. За үүнийг батлах нэг жишээ татъя. За одоо голч цалин 2.3 сая төгрөг байна. За ийм цалин авч байгаа батаа цэцгээд оржоо хинч байрны түрээс хоол унааныхаа зарлаас илүүлчиж чадахгүй. За ийм хэмжээнд залуус хөдөлмөрөө өнлүүлэхийг хүсэхгүй байна. Ер нь бол ажлын байрны дээр хөдөлмөрийн нөхцөл бол таагүй. За хоёрдугаарт бол за хөдөлмөрийн мөрчлөг гэж яриад байгаа хэд олон цагаар ажиллах. Тэ магадгүй хамгийн одоо юу гэдэг хүнд ажлыг тухайн одоо залуугаар хийлгэх ч юм уу те залуу ажилтнаар хийлгэх. За тэгээ хөдөлмөрийн эрхийн маргааны зөрчил, хөдөлмөрийн гэрээ байгуулдаггүй. За магадгүй тэр хүмүүсүүд урамшуулдаггүй залуу гэдгээр нь болоогүй гэдэг юм уу те. Ийм байдлууд нь өөрөө. За дээрэс нь ажлын байрны дарамтын асуудлууд бас их байна.
Бодит цалингийн индекс маань одоо хэрэглээний үнийн индексээр засварлаад үзэх юм бол одоо 20 оноос хувиар гээд үзэх юм бол 39.8%-аар одоо буурсан гэсэн үг шүү. 139.8% байгаа. Харин өмнөх удирдалтайгаа харьцуулах юм бол 2.3%-аар буурсан байгаа. Яг бодит цалин маань 1.8%-аар буурсан гэж байгаа шүү дээ. Тэнгүүт одоо нөгөө хэрэглээний үнийн индексээр засварлаад арах юм бол 2.3%-аар буурсан гэсэн. Залуусыг залах уу ажил хийх хүсэлгүй гэж буруутгах амархан. За гэхдээ тэд хөдөлмөрийг нь үнэлэх газарт хар бор ажил хийгээд шамаагүй санхүүгийн эрхчлөлөнд хүрэхийг ирмэлзэж байна. За иймд цалин хөөс хөдөлмөрийн үнэлэмжийг нэмэгдүүлэхээс нааш гадагш явах залуусын урсгал буурахгүй. Эдийн засгийг юугаа маргаа сайжирна гэх улс төрийн амлалтаж хөрсөн дээр боохгүй. За тиймээс одоо байгаа нөхцөлдөө захимаар тэдэндээ холбогдох арга туршлагыг нэвтрүүлэх бодлого байгаа нь онноо гэдгийг гадаадд боловсрал эзэмшээд их нутагтаа ирсэн залуусын төлөөлөл хэлж байна. За захимаар холбогдох бодлого одоогоос 10 гаруй жилийн өмнөөс хэрэгжиж эхэлсэн. За гэвч хийж гүйцэтгэх тал дээр аль талдаа ойлгомжгүй байсаар энэ төсөл бүтлгүйтсэн. Зарим энэ удаа концепц зөв боловсруулж чадвал боломжит нэг арга гэсэн юм а. Тэр 13, 12 оноос хоошо буцаад эдийн засгийн нөхцөлөд унтсан байхгүй Монголд. Тэгэхээр тэр унах юмаа тооцоолгүйгээр энэ хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. Тэгэнгүүт эдийн засгийн нөхцөлөд унаад тэгээд зөв концепт явахгүй бол хүмүүс буцаал гараа явчихна шүү дээ. Одоо бидний нөхцөл байдал ямар байгаа вэ гэдэг дүн шинжилгээгээ сайн хийх хэрэгтэй. Бидний одоо эдийн засгийн нөхцөл байдал энэ хүмүүсийг татах хэмжээнд байна уугүй юу? Байхгүй бол бид яаж яг бол тэнд байгаа хүмүүс бүгдээрээ Монголдо хувь нэмэр оруулъя гэдэг үнэн чин сэтгэлтэй байдаг. Монгол хүн л болохоор бүгд тийм бодолтой байдаг. Тэгэхээр тэрийг яаж ангидах вэ гэдэг дээр л одоо бол анхаарах хэрэгтэй байна гэж харж байна. Хөдөлмөрийн насны ажиллах хүч болсон залуусын гадагш гарах урсгалыг багасгах гэж туйлширч болохгүй. Зарим юм үзэж туршлага хуримтлуулсан тэднийг эргээд эх орондоо нэрвүүлэх нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Ингэснээр гадагш бадарчлах залуу ажиллах хүчээ оюутны урсгалаа тэр чигт нь алдхаас сэргийлэх хамгийн сайн арга гэж нэгдсэн үндэсний байгууллагын шилжилт хөдөлгөөний байгууллагаас тайлбарладаг. За гэвч өнөөдөр гаднаас эргэстэй тогтоон барих сусны асуудлаас ихсүүлээд орчин нөхцөл бүрдэхгүй л байна. За гадны улсаас залуусаа татахын зэрэгцээ амьдрал төхөл тавих гэж яваа залуусаа олон талаас нь харах шаардлага энүүхэнд тулгарч байгаа юм а. За хичээлийнхэн хажуугаар цагийн ажил хийж хэрэглээнийхээ зардлыг олох гэж хижээж байгаа оюутнуудаас хүртэл нийгмийн даатгалын шимтгэл суутгаж байна. За энэ нь хөдөлмөрийн харилцаанд дөнгөж хөл тавьж байгаа тэдэнд санхүүгийн хувьд хүн дээр тусдаг байгаа юм а. За хамгийн гол нь 100 эсвэл өвлийн амралтаараа төр хугацаанд ажил хийж байгаа оюутнууд эргээд хичээл нормогц ажлаасаа гарна. За энэ үед нийгмийн даатгалын шимтгэл нь тасарна. За үндсэндээ нийгмийн даатгалын шимтгэл төлөх нь оюутнуудад ямар ч ач холбогдолгүй дээр ажил олгогчдын татврын дарамтыг улам нэмж байгаа юм а. За тухайлбал оюутнуудын хамгийн их цагийн ажил хийдэг газруудын нэг нь ресторан. За нэг жишээ татах юм бол Нью-Йорк Empire рестораны нийт ажиллах хүчний талаас илүү хувийг оюутнууд бүрдүүлдэг. За оюутнуудын хувьд цалингаас нийгмийн даатгалын шимтгэл суутгуулах хүсэлгүй байгаа гэдгээ ажил олгогчтой илэрхийлдэг байна. За гэтэл хуулиар хүлээсэн үүргийнхаа дагуу ажил олгогч талаас төлөхөөс өөр аргагүй. За иймд цагийн ажил хийж байгаа оюутнуудыг дэмжсэн эрх зүйн орчин шаардлагатай байгааг хэлж байлаа. Төрхөн хугацаанд ажил хийгээд жил нараад хичээлд явчих штеп. Тэнгүүд нөгөө 3 сар төлсөн одоо нийгмийн даатгалын шимтгэл нь огт ямар ч хүчингүй болчихно. Тасарч байгаа учраас тий. Тэгэхээр эргээд энэ нь байгууллагадаа ч ямар ч үр ашиггүй, тухайн ажилласан ажилтнандаа ч хувь хүндээ ч ямар ч үр ашиггүй. Тэгэхээр яалтчгүй бид нэр цагийн ажилтнуудаар одоо байгууллагын ажилтнуудаа 50% бүрдүүлж байгаа нөхцөлд ялангуяа манай салбарын онцлог тохируулсан тийм ээ зөв одоо гаргалгаа гаргасан хуулиудыг одоо хэрэгжүүлж боловсруулах нь чухал юм байна. Ажиллах одоо залуучууд маань цөөрөд байгаагийн хэрээр ажиллаж байгаа залуучууд маань тэрднийг дэмжиж өгөхгүй бол гэдэг дээр энэ асуудлаас гарч ирдэг байхгүй. Одоо бага хэмжээний цалин авч байгаа шүү дээ. Тэгэнгүүт яг тэндээс нь ингээд хэдэн хувийг ингээд суутгаж байгааг нь хараад тэгээд ер нь бол нэлийн зохилтонд ордог. За сурч боловсрохын хажуугаар нэмэлт орлого олохоор ажиллаж байгаа оюутнуудыг 10-20 жил ажиллажсэн хүнтэй адилтгаж за татвараа нийгмийн даатгалын шимтгэл суудлах нь зохимжгүй гэдэгтээ үлдэвшний эвлэлийн хорооч санал нэгдэж байгаа юм а. Өмнө нь салбарын сайдаар ажиллаж байсан их хамгаалангийн хувьд ч оюутнууд болон ахмад наснуудаас нийгмийн даатгалын шимтгэл суулгадаггүй байх зохицуултыг тусгасан. За нийгмийн даатгалын багц хуулийн төслийг боловсруулж дууссан. За энэ тухайга зарлаж байсан. За гисэн ч оюун эрдэнэ засгийн газар
газар огцрогтой зэрэгсэн энэ хуулийн төсөлд сураг алдарсан. Харин одоо салбар хариуцж байгаа АВ гэр сайд хизээ манлайлал үзүүлж нэмийн даатгалын багц хуулийн төслийг өргөн барих бол гэж олон нийт төвчээр тасартлаа хүлээж байна. За ийхүү одоо байгаа хуулиудаа оновчилж боловсронгуй болгохоос гадна шинжилж батлагдсан хуулиудынхаа хэрэгжилтэд хяналт тавихгүй бол залуус цалингаа авч чадахгүй байх тохиолдол одоо ч гарсаар байгаа гэдгийг хэлж байлаа. Нэг байгууллагууд ч одоо өөрчлөлтөд 3 жил болж байгаа хөдөлмөрийн тухай хуулийг хэрэгжүүлэхгүй те хөдөлмөрийн үйлчлэгийг бий болгоод идэг ялан мөнгө бүрөөхдөггүй ч юм уу те эсвэл хөдөлмөрийн гэрээгээ бичгээр ч юм уу байгуулдаг юм уу эсвэл гэрээнд заасан эсвэл хөдөлмөрийн харилцааг толгорж байгаа энэ асуудлуудыг шийдвэрлэдэггүй ч юм уу те одоо ийм тохиолдлын гомдлууд их хвчлэн болвол цохилдог. Халуун улсны олголттой холбоотой одоо зөрчлийн асуудлууд ч гэх юм уу те. За энэ дээр бол мэдээж хөдөлмөрийн тухай хуулийг шинжилсэн хариулга батлагдаад бас тодорхой хугацаа өнгөрцөн. Гол нь одоо хуулийн хэрэгжилтийг сайжруулах, энэ дээр одоо хэрэгжилтэн дээр хяналт тавих, зохицуулалт механизмуудыг одоо сайжруулах ийм асуудлууд бол байна. За Монгол улсыг залуусын орон гэж нэрлэдэг. За учир нь нийт хүн амын талаас илүү хувийг залуучууд эзэлдэг. За гэвч амьдрах нөхцөл байдал нь залуусын эсрэг үйлчилж байна.